Эрдэнэс 5 толгой компани Монголын хөрөнгийн бирж төрөөмжид хувьцаалт компаниас санаачлан санхүүгийн зохицуулах хороо үн цасны төлөрсөн хадгаламжийн төв, Монголын үн цасны арилжаа эрхлэгчдийн холбоо, үн цасны компаниудтай хамтран үн цасны зах зээлийн нээлтийн удирдлаг арга хэмжээг хөдөө орон нутагт үе шаттайгаар зохион байгуулж байна. Энэ ажлын хүрээнд 10 дугаар сарын 29-с 30-ны өдрүүдэд Ховд аймагт үн цасны зах зээлийн нээлтийн удирдлаг арга хэмжээ болж байна. Орон нутгийн иргэдийн үн цасны зах зээлийн талаарх мэдлэгийг нэмэгдүүлэх өмч хөвчлөлийн цэнхэр тасалбар болон Эрдэнэс 5 толгой компани хувьцаа эзэмшлийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл өгөх, сургалт семинар явуулах, зах зээлд шинээр гарч байгаа бүтээгдэхүүн үйлчилгээг танилцуулах, хөрөнгө оруулагчдыг бэлтгэх, үн цаас гаргагчдад зөвлөмж өгөх, үн цаас хувьцааны данс нээхэд энэхүү удирдлагын зорилго чиглэгдэж байна. Энэ өдрлөг маань ер нь иргэдийн маань дунд хүлээлт үүсгээд байгаа Эрдэнэс 5 толгой хувьцаа компани 1200 хувьцаа болон ер нь Монголын хөрөнгийн зах зээлийн одоо хөгжлийн хувь нэмэр оруулах ийм зорилготой үйл ажиллагаа юм байна. Өнөөдрийн үйл ажиллагаанд маань оролцсноор иргэд маань нүүн цас хувьцаа гэж яг юуийн тэндээс ашиг орлого эрхэн нэмэгдүүлэхүү за мөн одоо 1200 хувьцаатай холбоотой ер нь үн цасны зах зээлийн бүтээгдэхүүн болох энэ хувьцааны дансыг яаж нээх вэ гэдэг нь мэдээлэл зөвлөгөө авах. За ерөнхий хөрөнгийн зах зээлийн бүх төрлийн шатны одоо өөрөөр хэлэх юм бол бүх шатны мэрэгжлийн байгууллагууд нэг дор ирсэн байгаа бол иргэн бүр ирээд одоо цэнхэр ягаан тасалбараас ахуулаад одоо 1200 хувьцаатай холбоотой бүх мэдээллийг нэг цэгийн үйлчилгээгээр авах юм боломжийг олох шин нээлт төдрлөг зөвхөн болгочих. Аймгийн нутгийн удирдлагын ордны хуралдааны нэг танхимд болж байгаа уг удирдлагын хүрээнд арилжаа болон хувьцаат компанийн талаарх мэдээлэл, засгийн газрын үн цаасны талаарх мэдээлэл танилцуулах, компаниудын ноогдол ашигын тараалтын мэдээ, хөрөнгө оруулалтын зөвлөгөө, үн цаасны зах зээлийн талаарх сургалт, Эрдэнэс 5 толгой компанийн хувьцааны мэдээлэл зэрэг сэдвүүдээр сургалт явуулж байна. Түүнчлэн үн цаасны зах зээлийн нэг цэгийн үйлчилгээг үзүүлж байна. Өөрөөр хэлбэл брокерийн данс нэх үйлчилгээ, төлбөр тооцооны данс нэх үйлчилгээ, данс шалгах үйлчилгээ, Эрдэнэс 5 толгой цэнхэр тасалбар хувьцаатай эсэх, дансны хуулах хэвлэн зөвлөгөө өгөх үйлчилгээг холбогдох байгууллагууд өгч байгаагаас гадна үн цаастай холбоотой иргэдийн санал хүсэлтийг сонсон ажиллаж байна.